Бомбод өтгөн маны гүнсгэд сонин хэвлүүлэг яагаад энийг онцлон мэдээлдэг юм болоо? Шалтгаан нь тун энгийн. Цаг уурын ийм нөхцөлд таны шуудан илгэмж цагтаа ирэхгүй байх тун өндөр магадлалтай учраас л тэрх. Английн Ливерпулийн ачааны хөлөг онгоц Гаттын далайн бомбод орж ирж байна. Энэ онгоцонд 3000 гаруй шингэлэг сая долларын өртөг бүхий ачаа ачсан байгаа. Харин нөгөө талд мөн ийм хэмжээний ачааг Хятадаас Англи руу тээвэрлэхээр бэлтгэж байна. Тэд энэ ажлыг 24 цагийн дотор хийж дуусгадаг. Энэ бол Шанхай бомб. Дэлхийн хамгийн том шингэлгийн бомб юм. 470 хөл бөмбөгийн талбайтай тэнцэх буюу 394 км квадрат талбай бүхий энэ бомб тоо. Хятад улс дэлхийн 214 улсын 600 гаруй бомбтой харилцдаг. Жил бүр 40 сая чингэлэг буюу 36 тэрбум тонн ачаа тээш энэ бомбтоор дамжин дэлхийн бусад улс орнд хүргэгддэг байна. Машин, компьютер, хүүхдийн тоглоом, цүнх, гоо сайхны бүтээгдэхүүн, виски, таны хэрэгцээд бүхэл л зүйлсийг тээвэрлэдэг. Ийм л учраас энэ бомбт дэлхийн анхаарлыг татдаг. Өнгөрсөн 5 жилд Хятадын засгийн газар бомбуудынхаа бүтээн байгуулалтыг онцгой хөгжүүлж байна. Одоогийн байдлаар Хятад улсад тэрбум тооны даацтай 34, 10,000 тооны даацтай 2,317 гаруй гарам бомб ажиллаж байна. Энэ нь 5 жилийн өмнөхөөс 1.3 дахин нэмэгдсэн гэсэн үг юм. Өдгөө дэлхийн хамгийн том 10 бомбын 7-нд Хятад улсад харьяалагдаж байна. Хятад улс төмөр замын хөгжлөөрөөч дэлхийн нийтийг гайхшруулах болсон юм. Саяхан 70 км цагийн хурдтай Шиндуугийн болон Чүнчиний цахилгаан гал дэргүүд өндөр барилгуудын дунд хэрхэн сүлжилтэн тавигдж байгааг барууны хэвлэл шагшин мэдээлсэн байдаг. Хамгийн гайхалтай нь тэд дэлхийн хамгийн шилдэг техник технологи ашигладаг. Мөн өдгөө Хятадын төмөр замын нийтурд нь 40,000 км-т хүрч дэлхийг бүтэн нэг тойрог хэмжээнд хүрээд байна. Мөн Бээжин Шанхайгаар дайрдаг гал дэрэг хамгийн их ачаалттай байдаг бөгөөд жилд 100 сая зорчигч энэ чиглэлийн гал дэргээр үйлчлүүлдэг. Тиймээс өндөр ачаалттай байдаг энэ чиглэлд 3 минут тутамд гал дэрэг аялуулж байна. Ийм байхад ч Хятадын гал дэрэг цагаас хизээч хоцордгүй нь аюулгүй ажиллагааг дээд зэргээр хангаж ажиллаж чаддаг холбоотой. Хятадын төмөр замд дэлхийн хамгийн дэвшилтэт технологи, хамгийн дэвшилтэт хяналтын систем ажиллаж байна. Хятадын төмөр замын сүлжээ. Энэ системээр 4100 гаруй гал дэргийг 24 цагийн туршид хяндаг өгөөд гал дэргийн хөдөлгөөн, хурдан, замын нөхцөл байдал, бүр температурын хүртэл нарийн хяндаг байна. Өдгөө Хятадын төмөр зам дотоодод төдийг олон улсад ч үйл ажиллагаа явуулж байна. Мөн Хятад нь төмөр замын салбарын хамгийн том үйлдвэрлэгч, нийлүүлэгч улс болжээ. Хятадд үйлдвэрлэсэн зүтгүүрийг 100 гаруй улс оронд ашиглаж байгаа бөгөөд энэ тоо хэмжээ өдрөөс өдрөд өсөж байгаа юм. Та дэлхийн хаанч явсан, Хятадд зохион бүтээсэн, Хятадд үйлдвэрлэсэн гал тэргэнд суух магадлал тун өндөр. 1990 онд Хятад улс үйлдвэрлэлээрээ дэлхийн зах зээлийн 3% хангаж чаддггүй байсан. Харин 20 жилийн дараа Хятад улс дэлхийн хамгийн том үйлдвэрлэгч Америк нэгдсэн улсыг ардаа өргөчээ. Өдгөө бүгд найрамд Хятад улсын төрийн тэргүүн Ши Жинпингийн удирдлагынд ор Хятадын засгийн газар дэд бүтцээ эрчимтэй хөгжүүлж байна. Зөвхөн 2016 онд 400 гаруй төсөлд хөрөнгө оруулалт хийжээ. Америк нэгдсэн улсын ерөнхийлөгч Дональд Трамп Америк Хятадын дэд бүтцийн ялгааг ажигласан. Тиймээс дэд бүтцийн бүтээн байгуулалтанда олон тэрбум ам доллар зарцуулж Хятад улсыг гүйцхийг хүсэж байна гэж. Дэд бүтцээ Хятад улс эд шидийн мэд зогсолтгүй хөгжүүлсээр байна. Илүү гайхалтай хурдны зам, илүү гайхалтай хурдан гал тэрэг, илүү гайхалтай бомб ирээдүйд ямар байхыг бүгдээрээ харцгаая.